Гэмтэл цаг судлалын үндэсний төв маань 2019 онд яаралтай тусламжаар нийт 125,688 хүнд үйлчилсэн байна. За түүнээс гадна 59,734 хүнд яаралтай мэс заслал хийсэн байгаа. Тэгээ ийм өндөр ачаалалтай байдаг эмнэлэг маань энэ шинэ оны эхний өдрүүдэд эрчим тэмчилгээнийхээ тасгийг Европ стандартад нийцүүлэн засвар хийж тоног төхөөрөмжөөр хангасанд маш их баяртай байна. Та бүхэн маань харлаа. Нэг эмч, нэг сувилагч, нэг сувилахуй мэрэгжилт, нэг үйлчлүүлэгч гэсэн ийм системийг тэгээд нэг өрөө. Тэгэхээр зэрэг яаралтай эмнэлгийн тусламж үйлчлэгээ авах гээд ирсэн үйлчлүүлэгч маань цаг алдахгүй, анхаарал халамжийн гадна үлдэхгүй бүх тусламж үйлчлэгээ авах ийм боломж бүрцэн гэсэн үг. Нөгөө талаас бол гэмтэл цаг судлалын үндэсний төв маань том эмнэлэг. Энэ эмнэлэг дотроос яаралтай тусламжийн төв маань хамгийн түрүүнд 100% цахимжсан ийм тасаг болж байна. Эмчнэр маань тухайн өвчтний талаар цахимаар хоорондоо хэлэлцээд бас зөвлөгөө гаргах эмчилгээний тактик боловсруулах бас ийм боломжийг бүрдүүлж байгаа. За бас нэг том давуу тал гэвэл дотоод халдварын асуудал гарахгүй. Яагаад гэвэл нэг хүн нэг өрөөнд байх нь. За тэгээд энэ хан, туурга, хулдаас бол бүгдээрээ бактерийн эсрэг ийм орчныг бүрдүүлсэн байна. Тэгээд бид үнэхээр их баяртай байна. За хүүхдийн нэгдүгээр тасаг бас цоо шинээр засвар хийгдэж хүүхдүүдэд хүлээж авахд бэлэн болж байна. Ер нь нийт ослог гэмтлийн 27%-ийг хүүхэд эзэлж байдаг. За гэмт цаг судлалын хэвтэлтийн 34%-ийг мөн л хүүхэд эзэлж байдаг. Тийм учраас бол гэмтэл цагийн хүүхдийн нэгдүгээр тасгийг мөн иж бүрэн засвар хийж мөн тоног төхөөрөмжөөр бүрэн дүүрэн хангаж байгаа. Энэ нь бол ослог гэмтэлд өртөж байгаа хүүхдүүдэд эмнэлгийн тусламж үйлчлэгийг бол мэргэжлийн өндөр түвшин цаг алдахгүй үзүүлэх ийм сайхан боломжийг бүрдүүлж байгаа. Би гэмтэл цаг судлалын үндэсний төвийн хамт олондоо чин сэтгэлээсээ талархаж байна. Сайдын багцаас 240 сая төгрөг шийдвэрлэж өгсөн. Тэгээд энэ мөнгийг бол энэ засвартаа, энэ тоног төхөөрөмжийн бүх асуудалд менежменттэй, чанартай зохион байгуулсан гал бодрох даргатай гэмтэл цаг судлалын үндэсний төвийнхөндөө 2020 оных нь ажил үйлсэд өндөр амжилт хүсэж байна. 2019 онд бол ослог гэмтэл цаг судлалын үндэсний төвийнх маань 4 цоош нэмжлэгийг нэвтрүүлсэн ийм хамт олон болсон. Тэгээ 20 онд бол мөн хүүхдийн гэмтэл цагийн нэгдүгээр тасгийнх маань 4 төрлийн бас эмчилгээг шинээр нэвтрүүлж байгаа. За энэ мэтлэн бол Европын болон олон улсын стандартад нийцсэн гэмтэл цаг судлалын үндэсний төвийн хэмжээнд очиж байгаа эрүүл мэндийн сайдын хэвд нэн талархалтай байна. Яг олон улсын стандартад нийцсэн халдвар хамгаалаас бүрэн сэргийлэх боломжтой ийм эмчилгээний орчин бүрдүүлж байна. Үнэхээр манай эмнэлэг бол байнгын 24 цагийн туршидтэй үйл ажиллагаа явуулдаг ачаал ихтэй байдаг эмнэлэг. Дээрээс нь яг энэ эрчим тэмчилгээнд бол жилд нэг 400 орчим маш хүнд амт эдсэн үеийн эмчлүүлэгч нар эмчлүүлдэг. Яг тэднэртэй зориулаад халдвар хамгаалаас сэргийлээд орчныг нь бүрдүүлсэн ийм сайхан засвар өнөөдөр хийгдээд дуусч байгаа юм. За бид бүхэн дунд хугацааны болон урт хугацааны стратеги төлөвлөгөө боловсруулсан энэнийхээ хүрээнд хийх ажлууд маш их байна. Мэдээж олон улсад бүлээн зөвшөөрөгдсөн инновац шингэсэн шинэ технологи, шинэ эмчилгээний аргуудыг нэвтрүүлэх шаардлагатай байна. Яг энэнийхээ дагуу бусад тасаг нэгжүүдээ бас олон улсын стандартад нийцсэн загварын дагуу засаг тогтжуулах. За нөгөөдгөр бид бүхэн 20 онд гэмтэл цаг судлалын үндэсний төв маань 60 жилийн яваа болно. Тэгэхээр 60 жилийн хүрээнд өндөр бид бүхэн 60-ны бүтээл аянаа өрнүүлсэн байна. Бүтэн жилийн хугацаанд бид бүхэн гэмтэл цаг судлалын үндэсний төвийн хамт олныг энэ хийж байгаа ажлуудыг бүх улс даяараа, эрүүл мэндийн салбар даяараа сурчлах, таниулах, дээрэс нь бид бүхэн хөгжлийг дагаж, хөгжиж нэг шат зурагш ахихаар төлөвлөсөн байна. Хийх төлөвлөсөн ажил бол маш их байна. Энэ хэсэг бол яг тасгийн эмч нарын онлайн докторс рум гэдэг ийм хэсэг байгаа. Энэ бол яг хөдөө орон нутагтай шууд холбогдож эмчилгээ тусламж үйлчлэгээ зөвлөгөө авах тэр орчингийн бүрдүүлж өгсөн. Бүх эмч нар эндээс манайх ч нөгөө хөдөө орон нутагт алсын дуудлагаар их явдаг. Бас томил дээр 2-3 сарын хугацаанд ослог гэмтлээс урдсан сэргийлэх тусламж үйлчлэгээ газар дээр нь үзүүлдэг шүү дээ. Тэгэхээр тэр эмч нар чинь чухал эмчилгээ тусламж үйлчлэгтэй холбоотой мэдээллийг авахын тулд манайх руу шууд холбогдоод энд байгаа эмч нартайгаа холбоотой түрүүнд тусламж үйлчлэгээ бүрэн авах ийм боломжоор хангалтсан хэсэг нь энэ байна. Энд бас сувилахуун мэргэжилт нь бас эндээ сургалт эрдэм шинжилгээгээ явуулах ийм нөхцөл нь бүрдсэн. Энд бол онлайнаар холбогдсон интернет дотоод сүлжээтэй холбогдсон ийм хэсэг байна. Тэгэхээр эмч нар чинь бүгд энэ дээр онлайнтайгаа холбогдоод эндээ л байж байгаа байхгүй. Тэгэл яаралтай юм гэхээр чинь энд шууд дотоод сүлжээгээр чинь нөгөө мэдээлэл ч ороод байна. Одоо шил энд чинь бүхэл эмчилгээний
юунууд явж байгаа шүү дээ. Хичээлүүд нь явж байгаа. Тэгээд чинь манайх чинь Франц улстай холбоотой шүү дээ. Бүх тасгууч Францын бүх тасгуудтай холбоотой болж тэд нартайгаа шууд энүүгээр харьцаж байгаа байхгүй. Зөвлөгөөгөө аваад эмчилгээгээ шийдвэрлээл явчихдаг. Бүх эмчнэр компьютертай таны өгсөн тэр төсөөр бол одоо ийм гоё юм хийсэн гэсэн. Яагаад гэвэл энэ чинь дотоод халдвараа хамгаалж байгаа учраас одоо ийшээ тэр болгоны эмчнэр гүйж ороод байхгүй. Яагаад гэвэл тэр телевиз дээр бүх юм мэдээллүүд нь гарч ирж байгаа. Энэ өвчтний шинжилгээ. Та бүхнийг ингээд сайдын багцаас гаргасан 240 сая төгрөгийг ийм том ажил болгож ялангуяа хүүхдийн болон яаралтай тусламжийн чиглэлээр нөхцөл байдлыг ингэж сайхан бүрдүүлсэндийг талархаж байна. Тэгээд таасаа хэлдэ ингээд Европ стандартын эрчим дэмчилгээний ийм тасгийг бид бий болгож чадлаа гэж та энийхээ онцлогийн талаараас бидэнд хэлж өгөөч. За тэгэхээр эн чинь одоо явах чинь нөгөө осол гарсан газраас эмнэлэг хүртэлх тусламж үйлчилгээ орж ирэнгууд нь бид нар амьдлахын тусламж үйлчилгээгээр аваад энэ pre-intensive care unit гэдэг энэ хэсэгтээ өвчнөө бүрэн онцлогоог нь хийгээд тэгээд энэ бокс руугаа хуваарлж байгаа. Энэ нь болоод яг хэрэг дотоод талбараас хамгаалаад хувь хүнээ яг тусна эмчлэх тийм л. Тэгэл ерөөсөө нэг үйлчлүүлэгч, нэг эмч, нэг совилогч. Тэгэхээр чинь нэг үйлчлүүлэгчэд нэг эмч, нэг совилогч, нэг эмнэлгийн мэрэгчлэн гэдэг ийм 3 хүн байгаа. Тэгэл яг хэр чинь одоо нэг асар их ачаалттай ийм орчинд бичих асар их хөтлөгж байгаа ийм тохиолдолд онлайнаар бүх юм шийдэгдэж байгаа. Цаас хэрэглэхгүй, цаг алдахгүй. Тэр нь л одоо маш их одоо том амжилт. Тэний вакцины хүрээнд бол 3 том хэсгийг байгуулчихж байгаа хгүй. Тэнд эрчим дэмжлэгээний өмнөх хэсэгтэр гээд тэнд бас 2 ортой өвчнөө хүлээ. За наадад нь диализ ингээд одоо хэмжлэг хийсний хүнд гэмтэлтэй улсуудаа аваад энд бол одоо тарих нуруу нугас тэгээд маш хүнд өвчнүүдийн тавд хэмжлэгдсэн. Тэгэхээр би зөвөр ингэж ойлголоо. Эрчим дэмжлэгээний тасагт бол бид нар яг совилогчийн хөрөлцөөгээ олон улсын стандартын дагуу тийм ээ нэг эмчид нэг совилогч, нэг совилгын мэрэгжилтэн, нэг үйлчлүүлэгч гэдэг маань ерөөсө тухайн хүндээ тавих эмнэлгийн тусламж үйлчлэгээ анхаарал халамж бүх зүйл төвлөрч чадна гэсэн үг тийм ээ. Тийм. Ягаад гэвэл энэ чинь одоо эрүүл мэндийн систем чинь совилогчийн оронтой их дутуу байдаг шүү дээ. Тэгэхээр яг хөө чинь тэрийг манайх энэ бүтэц зохион байгуулалтаараа шийдчихэж байгаа. Ягаад гэвэл совилогч болгон чинь одоо хяналтын монитортай бүх юу боксуудыг хуваарлаад өгсөн эмчтэйгээ хуваарлагдсан. Ерөөсөө тэр хоёр эмч совилогч ерөөсөө дан өвчтөнтэй л өвчтнэ л гэсэн. Өөр одоо ийш тийшээ ажлын байр орхиж явна гэсэн тийм асуудал. Ялангуяа ослог гэмтэл нас баралтын 3 дахь шалтгаан болж байгаа. Бас өвчлөлийн бас нэлээд дээгүүр шалтгаан болж байгаа. Энэ үед бол одоо энэ яаралтай тусламж үйлчилгээг хүүхдийн тасгийн чиглэлд ийм томоохон шинжилгээ гэмтэл савг судлал үндэсний төвийнх маань хийж 2020 онд ингээд эрүүл мэндийн салбартаа бэлэг болж байгаа. Та бүхэнд талархаж байна. Та нар ч ихтэй маш их баярлсан. Яагаад гэвэл бид нар л хангалттай төсвийг одоо гаргаж өгсөн. Тэрний тийм хангалттай төс төр чинь бид нар хангалттай бүхэл бүтэн өөрчлөлийг одоо хийж чадсандаа бид нар маш их баяртай байдаг. Манай удирдлагууд бол манай захиргааны зүгээс ер нь эмнэлгийн бүх эмчимлэгийн мэрэгчлүүд бүрэн энэ сэтгэлээ шингээсэн учраас энэ бол яг одоо бидний хүсэн хүлээж исэн тэр орчин нь ч гэсэн сайхан эмчнэр эмнэлгийн мэрэгчлэн ч гэсэн ажиллах нөхцөл нь хангагдсан учраас бид нар бол одоо эрүүл мэндийн тусламж үзлэг цаг хугацаанд үзүүлэх тэр үргээл хүлээх хэрэгтэй. Тийм баярлалаа. Энд юуны палал тасаг юм? Оны өмнөх ажилтай ба. Оны өмнө амар. Яаж цаа бас нэг шинэ жилийн коммент орсон. Үлдэхөө дараа нэрээ хэлхий суул гараад ирэх юм тий. Одоо дэрвэл танаа шинэ юм зарламаар юм шүү тий. Хамгийн анхны загим